Монгол хүний амь нас эрүүл залуу үед эрэгтэн 3.5 цай төгрөг 3 хятад хүүцний үнэтэй байна гэсэн үг. Шок үйлдэл шок явдлаа ихтэй 7 хоног болж өнгөрч байна. Шок гарааны эзэд шокруулагч одод багтаж ядан чихэлдлээ. Шок шок мэдээ хошин тайм нэвтрүүлгийн 43 дахь дугаарыг хэлэхэд бэлэн боллоо. Монгол бол тайван амьдрч болдоггүй, тайван нойрсч болдоггүй орон. Хулгайч нар машины идэнг тондог байсан бол эмч нар хүний эрхтэн тонсон жигшүүртгэр явдал гарсныг заргимын сайт илчлэн дэлгэлээ. Таныгаа гомдоож эвгүй байдалд орсонтой тойл харамсаж гимшиж байгаагаа илэрхийлээд захин дахин очил боёа. Та нар минийг болгоно уу гэж би одоо хэлье. Одоо үнэхээр ар гэрээхэн нь 3 хүүхдийн ээж 30 настай залуу бүсгүй А-гийн цогцоос 2 бөөр илгээгийн шилжүүлэхийг зөвшөөрсөн ч өвдөг шагааг нь хулгайлч аваа цаас картон хавчаардан үдсэн мэт ойсон байсныг хуршуулах үедээ мэджээ. Бас ихтгэл дэвтээ 3 хүүхдийн буу юм болох юм да гэж бодвол би танаар өхнөө яг үелэг бөөрийн донор болгоё гэдгийг зөвшөөрсөн болохоос доош явод хамаг ихтний задлаад өгөөч гэж гойгой гүвцтэй танаас яг бас миний өхнөө чиг сэглэнсэн. 3 хүнд амьдрал бэлгэлсэн биш. Усаа салгах 3.5 цай төгрөг авах гэтэл дарганаар ийш тийш явуулж, хаалга үүдээ сахиулж, хүний ёсонд харш, хүн чанараар хог болсон хүн суртал гаргасан байна. Зөвхөн даасгал төлсөн хүнд өгнө гэдэг ийм юмар л ингээ хаалцалаад манай энэ донорт ийм асуудлыг одоо өгсөнгөө. Улс залуу хүний эрүүл 2 бөөр илгэнд 3.5 цай төгрөг төлөх гэж хүн суртал гаргасан бол амийг нь хохироосон жолооч хүүхдүүдэд 3 пүүз өгсөн байна. А яг хо тодорхой хэмжээний эд зүйл бол өгсөн. 3 пүүз, 3 цүнхүү. За тэгээ өөр бол эд зүйлүүд байгаа. Тэр тал дээр бол бас хуулийн байгууллагад шалгах учраас Монгол хүний амь нас эрүүл залуу үед эрэгтэн 3.5 цай төгрөг 3 хятад пүүзний үнэтэй байна гэсэн үг. Донорын тухай хуулаа дагаж мөрдөх дүрм журмын гажуудал эмчнэрийн хүний ёсноос гажууд үйлдэлээс олж талигаач бүсгүй элэг бөөрөөр амьдрч яваа хүмүүсийн сэтгэл санаа цаашдаа эд эрэгтэн шилжүүлэхэд хорхорхог тарилаа. Донорын мэрэгчлэлний хийж буйгаар өнгөрсөн жил 64 хүний ар гэрээс бусдад амьдрал бэлгэлхийг хүсгэд 34 л зөвшөөрсөн байна. Хайртай дотны хүний алчж хаад гашуудаж байхад нь гэрт нь очиод эд эрэгтнийг нь өгөөч гэж хэлж ярилцах хэцүү ажил улам хэцүү болж байна гэсэн үг юм. Талигаачийг амар тайван байлгаагүйгээр зогсохгүй донор хэрэгтэй хэн бүхний амнаас нь гай гамшиг болсон эмгэнэл хэрэг явдлыг давтахгүй тул дүрм журмаа сайтар өөрчлөн сахиулахыг энэ хэрэг явдал нутлан харууллаа. Хувийн машин унахыг хязгаарлана гэж төвчрлийн сайд төвчрлгүй хэллээ. Богино хугацааны аргууд нь бол ерөөсө дугаар хязгаарлалт байж байгаа. Машины хурдан хугацаа цөөлж байгаа. Төвчрэлд олон шинэ автобусгүй, макет хэвээрээ ООН-ыг үүдсэн метрогүй, дүүжин тээвэргүй, LRT, BRT-гүй, дугуй ууны гэхээр үйл болохоор хүүтэн болдог хотын иргэд буруутгагдж байна. Алхыг гэхээр нус гоож, сармуцантаа дугуй жий гэхээр жилийн талд хөлдөөс олчих гээд автобуснаа сууя гэхээр ирэхгүй. Арай гэж багтахаар жирэмсэн төрчих гээд зүгээр нь жирэмсэж гээд байгаа хотын иргэд хувийн машиндаа төвчрэхээс өөр сонголт одоогоор алга байна. Хувийн машин төвчрүүлдэг цэнхэр дугаар зүгт цэхилдсэн алтны хар машинууд төвчрэл үүсгэдэггүй. Үүлтэй тэнгэрээс доогуур, үзүүртэй модноос дээгүүр нисч явдаг илүү гих мэт гомдол хүрнэ. 20 оногт барина гээд 2 жил болсон ч яармгийн нүхэн гарц нээгдсэн. 1 км замын өртөгтөөч 1-р игнэг хашиж нийтийн тээвэр арай хурдан болсон. Шинэ автобуснууд явж эхэлсэн. Богнрээс нэмэгдсэн. Ирлийн Эрдэнэбатын танкийн саадыг давчихвал Мишель Экспо говийн замтай холбох төгсөн. 34 мянган машин нэвтрүүлэх чадалтай. Зайсангийн гүр 9-р сард багтна гэсэн боловч яаж зүгээр авах гихчээр сараар хойшлооч болов ашиглалтанд орно гэх мэт. Ахиц твшил байгаа боловч төвчрэлтэйгээ адилхан удаан байна. Монгол улсын газар нутгийн 1.3% болсон алга дарам газар алтан твшин химээх ганцхан хүндэд 1.5 саяула багшран шампаарсан төвчрлийн сайд Сүхбаатар ажлын алтны 10 үнэтэйгээ ганц 2 жил тайлж онгоохгүй нь үнэн боловч хийтэй үгэндээ орогдож хэрэггүй шийдвэрүүд нь олны игдүг хүрэхсээр байна. Бид тэр хашаа ажил дахин давтдаг юм. Би замын цагдаа биш тэр хашаа хайсны чи асуудлыг яг хариуцдаггүй биш. Чадлаараа ажиллаж байгаа ерөнхий сайд миний ажлыг үнэлдэг, дүгнэлдэг. 420 тэрбум төгрөгийн хиний гарын үсэг байхаас илүү төвчрэлт амьдралын алтан цагаа цалин мөнгөө алдаж буй иргэд үр дүн бүтээмжээ тавьж тууж буй эдийн засаг хурд нэхэж байгаа юм. Жанжин Сүхбаатар бич Жамин Хорлогийн Сүхбаатар жанжин мэн. Төлөвлөдөггүй хот гаа гаагаар нь зарсаар газар гэдэг үгийг бүтнээр нь хэлж чадхаа болтлоо. Гаа зар гэж ойлгоод газрын ма газрын авилах тогтолцооны гажуудтал ганцхан Сүхбаатар буруутай бишиг хүмүүс мэдэж байна. Хүн хувийн өмч хөрөнгөө хизээ хэрхэн идэлж хэрэглэхийг хориглож заагаад байх нь юу гэсэн үг вэ?
Энэ жишээр бол регистрийн дугаар нь сонгоогоор төгссөн хүмүүс даваа савг баасанд явна. Тэгш нь мигмар пүрүв бямбад гэрээс гарна. Гар утасны дугаар нь сонгоогоор төгссөн зөвхөн 1-3-5-д ярингийн хэмтээр хүрээгээд хэлэхүү. Цаашид цэвэр бохор халуун хөтө ус гэрэл сахилгаан бүгд ачаалаа дийлэхгүй байгаа тул хувийн бие угаах, хувийн бүдүүн гэдсээ суллах хэрэглээг хязгаарлах, ажил хэрэгч санаачлаг гарахыг ч үгүйсэхгүй. Зам гиснээс Гойлтай аймгийн Бууд сум нь Шорон замын тууз хайчилсан байна. Машин явж олдоггүй хавцлыг зас жонгоолон Шорон замтай болгосон зам бүхэн асфальтан байх халбгүй. Нутгийн ард иргэдэд үр өгөөжтэй ажил мөн үү гэвэл мөн. Гагцхүү уулын сүүх хавцал донд салхишуурах сүрэн дуун цацруулах часан дуу хөгжим хангинуулан цагаан цамцтай сурагч очноор туу зориулан тоглосон шинжгүүгээр тунчиг ажил хэрэгчээр хайчлах сүрт ёслол хүмүүсийн хүхинээдийг хүргэж өөрсдийнхөө хийсэн бүтээснийгч үнгүүдүүлэх шалтак дахин үүсгэлээ. Ийм хүмүүс тийм байгууллага нутгийн ард түмэндээ зориулан энэ замыг засч нэ гэд ганцхан пайз байхад л болчих зүйл дээр юу сүртэй. Ер нь бол манайх торгон алтан тууз товруу мөнгөн хаачны их орон. Тууз хайчлах нь нэг төрлийн дом бөгөөд бэлтгэсэн хаачнаас олон дарга ирсэн тул нэгэн хурган дарга хоёр хуруугаараа хаачлах дүрэсхэн ориг үзүүлбэр үзүүлсэн удаатай. Улсын хурлын гишүүд эмнэлгийн ор жорлон бохрийн шугам нээж анхны хэрэглэгч нь болж биеэ засаад төрөө засахын үлгэр үзүүлдэг явдал сонгуульд хөх тосом улам ихсэн. Москвад суугаа элчин сайд асан яамныхаа байрны цэвэр усны шугамын засварыг ёслол төгөлдөр хүлээ авч кран тасгуурын тууцыг хайчилж, цоо шин цэвэр усны анхны эргүүлгийг хийж магнаага шавссан гихмэд маш их гайхамшигтай ёслол төгөлдөр түүхэн үйл явдлын эзэн болж байсан удаатай. Эрчим хүчний сайд чойжилсрын улсын хурлын гишүүн асан бэлэгтийн үйл болохоор хүйтэн болдог хэмээн мэрэгэн үгийг шин үе шатанд гаргаж чадлаа. Өнөөдөр ховор байна. Зүүн болно, намар болно. Үйл болно бүрч тодорхой. Үйл болно, хавар болно. Тэгээд зум болно химээх. Онч мэрэгэн үгээрээ эргэх дөрвөн үйлрэл, хүний амьдралын мөчлөг, бууж мордох хорвоо, цагийн хурдны мөн чанар, цаг хугацаа шугам бус тойрог хэлбэртэйг илтгэх дорны сэтгэлгээг шинжлэх ухаан тань мэдхүн хэлбрээр гайхалтай гарган хэллээ. Дөрвөн цаг дураараа нүүх нутагтай нүүдэлчдийн агуу их цохолч нацаг дорж ард олны дунд төгснө. Дөрвөн цагийн тал дөрвөн үйлрэл хоёр амраг дуу. Алдарт хаан ширээний тоглоом киноны үйл айсуу химээх төлхөр үгсийн зохиогчтой сэтгэлгээний уг үндэс царааны хувь хагас кокс маягаар ихээхэн ойролцоо төвшөнд яваа төрийн мэрэгэн сайд хүн юм. Гадаадын бодит туршлага мэрэгжилтнүүдийн хилж байгаагаар нүүрсний шахмал төвшнээс хагас коксын төвшин утаа багтай үр ашигтай боловч Чайжилсрын сайд ард иргэд өөртөө хинэн баталгаажуулах үйл явцыг шууд туршилт гэх хурц очмог нэр томьёо ашигласнараа цагаасаа төрүүлж төрсөн, цаг нь болоогүй байхад төрөө төшсөн их хүмүүн энгийн олон хүн сүрэгт хавчигдан гадуурхагдхын үлгэрийг өнөө цаг үеийн золиос болсон юм. Шок шок мэдээ хошин тайм нэвтрүүлгийн 43-р дугаартай хамт байсан эрхэм үзэгч та бүхэндээ баярлалаа.